Өөрөөсөн Малансад COVID-19 цар тахалтай тэмцэхэд 200 мянган Америк долларын дэмжлэг үзүүлэхээр боллоо. Тодорхойлбол шадар сайд өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгчтэй уулзсан юм. За энэ хөтөлбөрөөс 2017-оос 2021 онд Манаусад хэрэгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд хүртээ хэмжээтэй тогтвортой хөгжил, за оролцоо хариуцлагын тогтолцоог дэмжих зэрэг хоёр тэргүүлэх чиглэлээр 50 сая Америк долларын санхүүжилттэйгээр төсөл хөтөлбөрөд хэрэгжүүлж байна. Төвчлэн тусад тус хөтөлбөрөөс улс орнуудад COVID-19 цар тахалтай тэмцэхэд нэн шаардлагатай дэмжлэг үзүүлэх зорилгоор байгуулсан гамшигын эсрэг төрөвчлөс хариу арга хэмжээг санхүүжүүлэх сангаас Манаусад 200 мянган Америк долларын дэмжлэг үзүүлэхээр боллоо. За энэ талаараа шадар сайд инх төвшин хэлэхдээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шинэ аргачлалаар хамгийн багадаа Монгол улсын хүн амын 1% буюу 33 мянган хүн COVID-19 халдвараар өвчлөх эрсдэлтэй гэсэн тооцоолол гаргасан. Тэмч учраас бид энэ тооцоол дээр үндэслээд үрдчлэн сэргийлэх, бэлтгэл ажиллагаа хангах зайлшгүй шаардлагатай. Айх зүйлгүй ч гэсэн улс орнуудад алдаад байгаа учраас энэ цар тахал ойрын хугацаанд намжихгүй гэсэн бодол байна гэж хэллээ. За мөн тэрээр цаашдаа унсын хурлаа сайхан баталсан Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримтчгийг хэрэгжүүлэхэд нэгдсэн үндэсний байгууллагатай өргөн хүрээнд хамтран ажиллана гэдгээ итгэлтэй байгаагаа энэ үеэр илэрхийлсэн байна. За дэлхийн зах зээл дээр газрын тосны ханш буурсан учраас дотоодод шатхууны үнийг литр тутамд нь 50-200 төгрөгөөр буулгаад байна. Цаашдаа үнийг тогтвортой байх